Тэнтэй аймгийн Баруун Дүрсүмийн 3 дугаар багийн иргэн Дэмчгийн байгаль маага. Тэгэхээр таны өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр хоёулагийн энэ сууж байгаа нутаг 3 2 аймгийн 3 сумын зааг нутаг гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр яг аль аль аймгийн аль сумын зааг нутаг баа. Яг одоо бид хоёрын сууж байгаа энэ газар бол Тэнтэй аймгийн Баруун Дүр, а Дорногов аймгийн Хар Айрг, Ихэл сумын зааг Үнэртийн гашин гэдэг газар. Өөдөө ярих хэл болж байна. Хоёр аймгийн 3 сумын зааг нутаг гэхээр би олзуурхаад яналла. Яагаад тэгэхээр амьдрал ярих гэж байгаа хэлээ. Тэгэхээр энэ зааг нутаг дээр хоёлаа сууж байгаа гэдэг маань энэ аймгийн энэ сумын ард иргэдийн амьдралыг таны одоо ярианаас сонсноо. Таны ард хоёр аймгийн 3 сумын ард түмний амьдрал харагдана гэж ойлгоод байна. За бид ойлгож байна. Олон гэхдээ амьдралыг ярих өмнө хүн өөрөө өөрийнхөө олон тугаар нутаг орноо бол ярих нь болдог. Тэгээд одоо Тэнтэй аймгийн Баруун Дүр сум маань 10,000 гаруй хүн амтай. 10,000 гаруй хүн амаас нэг төрийн албан буюу уулуурхан салбарт нэг 2,000 нэгэн гаруй одоо 3,000 сайхан хүн ажилладаг. Бус нь ажил байхгүй. Тэр тосгон маань 82 онд Монгол Улс эдлэн дэдлийн харьяа уулын баялаг Баруун Дүр үйлдвэр гэдэг ялсны уулхаа анх байгуулагд. Бид одоо татлалаа 18 аймагт цугж ирээд одоо энэ толгоныг бүтээн байгуулж, ажиллаж, амьдарч ирлээ дээ. Гэхдээ эргээд бодож байхад бол тэр үед бол социализмын нийгэм байсан боловч бидний амьдрал тэр үед илүү сайхан байсан юм шиг санагдах. Эргээд харахад яагаад гэвэл хүн болгон ажилтаа, хүн болгон одоо логхиосны орлоготой байдаг байсан. Тэр үеийнхээ бидний үед чинь шинэ ороо 5-7 үедээ ороо 12 цагаас шинэ 12 цагаас хойш айлуудаар явж ажилгүй хүмүүсийг бүртгэж авдаг, орон нутгийн тэгээд ажил олгодог, заавал хийх хийх шаарддаг юм л байсан байхгүй. Одоо бол тийм юм бол одоо байхгүй, орон нутгад ажил олддог уу? Тэгээд бүр дамаа хөдөө орон нутгууд бүр ажлын байр гэдэг юм бол маш хавар байдаг. Яагаад ийм болчихно гэдэг нь хувийн үйлдвэрийн хувийн хөдөлгөөн гэдэг нь нөгөө өөр төрлийн асуудал болоод бүхний хувьд очих юм хүний мэдлэл өөрчлөлт гаргаж чад. Жишээлбэл би нэг хувийн ажилд байдаг би өөрийнхөө санаанд нийлэгэн хүнийг бол одоо өнгө төсөл одоо нуруу туруу гараад ялгаад алахгүй болох юм шиг одоо тийм л юм болчаад одоо ажилгүй гэхдээ залуучууд гэдэг маань дээд сургуулийн диплом та хийх нэг өнөдөр шал хацаад явж байгаа хүн байгаад байна. Яг ингээд хүн болгоноос амьдрал асуугаад ирэхээр хааш ажлын дор байхгүй гэдэг юм яригдчихэж байгаа. Тэгэхээр үнэхээр яг хүн хөдөлмөрлөж чадахгүй бол өнөөгийн нийгэмд амьдарч чадахгүй юм төгсөл байдал үүссэн байдаг. Эргээд төр засаг юу гэдгийг түүнээ би ажилтай хөдөлмөртэй хүн болгон ажил хөдөлмөр ихэлдэг тийм байна гэдэг бид нар бодлого чиглэл барьж байгаа гэж ярьдаг шүү дээ. Ийм бодлого яг таны амьдрал дээр биелэл олж байгаа зүйл юм. Жишээ нь танаа гэр бүл хичнээн хүн ажилгүй байна. Би өөрөө 11 хүүхэдтэй. 11 хүүхдээс одоо ажил хийж байгаа нь бол ерөөсөө 3 лээ. Бусад нь болоход нөгөө миний төрөч хэлдэг. Нас, хүйс, царай, зүс, нуруу, туруу энэ мөгдийг хараад ажил олддог. За тэгээд одоогийн залуучууд болохоор юу гэхээр бас нэг юм юу байгаа. Тэр одоо хаа газар байгаа. Чалин олддог. Бизнесийн сэтгэлгээ байдаг. А өндөр цалинтай ажилд ороод хийх сэтгэл байдал үлдэж чаддгүй чадвар муутай. Одоогийн хүмүүсийн чадвар яагаад муу гэхээр боловсрол гэдэг юм өнөөдөр Монгол улсад алдагд боловсролын систем гэдэг юм алдагдчих эхэлж болдог. Би юу тэгжэл ойлгодог. Ягаад гэхээр бидний үед чинь бол одоо боловсрол олгохын тулд багш болгон мэрийдэг тийм хүн болгон лааж өгдөг тийм хэрэг одоо тийм байхгүй шүү дээ. Энэ сургууль сураг байвал байг. Багш тэнд 8 цаг ажиллаа хийгээл энэ хүн сурсан сураагаа хамаагүй цалингаар авчиж болоод сүйтэлтэй. Тэгэхээр хүний оюун ханд чинь юу төлөвшөх юу тогтсон байхгүй болж байгаа юм байна. Энэ бол төр төлөвшөхийн бас нэг алдаа. Ахаад лайсан төр төлөвшөх өнөөдөр иргэдийн амьдралыг өөртөө өнгөтэй байлгая гэж яриад сонгуулийн сурчлага мулгаагаар хэлээдэг шүү дээ. Одоо баргад л танаа сонгосон чинь хэрчгээр нь юм ажихуу үйлдэл байгуулчнаа. Би гадгал юм бол яг ингэдэг. Тэгсэн хэрнээ яг амьдралдаа ирэхэд нөгөө том байдаггүй. Бидний амьдрал тулж байгаа юм байдаггүй. Тэгээ нөгөө ажилгүй л гэдэг чинь улам ихтэй гэдэг. Дарга нар дээр ороод асуухаар яах вэ гэхээр төдөг ажлын байр бий болгосон. Төдөг ажлын байрны оронтой байна гэж яйддаг. Очхорон төглөө хатдаггүй. Нөгөө ажихуу нэгчүүд нь хүлээж авдаггүй, тоо завддаггүй. Ийм асуудлаас болоод амьдрал ядуураад хүмүүсийн ухамсарт оролцоод байгаа. Энд төрийн бодлогыг хэрэгтэйгээр гаргаж ир тавиад хуульч зөвхөхгүй бол өнөөдөр хэзээ ч ажилд олоод хийх чадвартай тийм хүмүүс нь ажиллаа хийж чадахгүй.
Борондор 9500 гаруй иргэнтэй, яг ажил хийж байгаа 450 гаруй хүн байдаг. Манайхан залах уу гэж ярьж байлаа 12 өдрөл болчих юм. Би залах уу гэдэг утгыг ямар утгаар гаргаад ирсэн. Би ойлгомгүй. Би өөрөө улсад 27-8 жил ажилласан. Уулынхаа салбарт хүнд нөхцөл. Залах уу гэдэг асуудал ер нь хүмүүс байдаггүй шүү дээ. Хүмүүс өөрийнхөө хотод руу хоол хийх нь тэр ажлыг хийж байгаа шүү дээ. Тэр учраас хүн тохирсон ажлын өгөхгүйгээр хүчээр нэг ажилд оруулах юм бол сонирхолгүй юм хийж хийхгүй шүү дээ. Тийм үстэ сонирхолгүй юм чадахгүй юм хүн хийх гэж оролдохгүй шүү дээ. Одоо би бодлогийн зарим нэг ингээд энэ тэнд явж байгаа нэг альбан гадар ингээд орно. Офлайн ингээд харах чинь ямар чадваргүй ярианы баялаггүй хүн тэр ширээний ард суудсан ирнэ иргэдтэй ажиллах гэж оролдоно. Нөгөө тэгжээр болох хэрэгтэй байхгүй юу? Чаддаг тэндээ хийгээд чаддгүй нь өөртөө тэр өөрийнхөө чаддаг ажил хаа гэдэг хаагаа. Тэрхүүгээр би л чаддаг хүн би л мэдж байна. Би л энэ альбан тушаалтай байгаа тэгээд ингээд хэлж ингээд ах юм бол ерөөсөөр тэр түмний дургуугд хөргөнөө болохоос биш урд нь амьдрал бол хоол болохгүй л байхгүй. Тэр ажилгүй гэдэг юм чинь хэн бий болох вэ? Урд нь ажилгүй гэдэг нь байхгүй шүү дээ. Одоо ажил гарахад бол ерөөсөөр юм уу ажилгүй л ажилгүй л. Төлөвлөхөд одоо ингээд гэж 100,000 ажлын байр бий болгоно гэж яриад их наар дуусна л. Одоо 100,000 байтга 100,000 доош одоо энэ замын ажлууд дээр нь олддог юм байхгүй яав гэж тийм. Хөдөөр нутгаар тэнд харагддаггүй шүү дээ. Байдаггүй. Мөн л нөгөө нэг одоо хоги хоолоо яах вэ гэхүү болсон усууд байдаг. Тэгэхээр чинь тэр усуудыг ажилтаа болгохын тулд төлөвлөс ямар бодлого байсныг 100,000 дон тэр нь яаж хүрлээ. Эргээ тэд нар гаргасан шийдвэрээ 100,000 хүрчихэв үү яаж судалж авдгийг нь л ойлгомжгүй. Ойлгомжтой байдгүй тэнийг сүүн болгом мэдэн шүү дээ. Оо төлөвлөс ингэж ийм бодлого явуулсан. Тэгэхин чинь одоо бид нар энд нь харуулж чадаагүй байна. Ингэж чинь байгаад. Ингэж нөгөө чи чинь ярих хэрэгтэй шүү дээ. Тэгэхэд 76 гисүүн болсон манай аймагт тийм тийм айдын байр бий боллоо. Тэнтэг тийм юм тэгчихээр гээд яриад л хоорондоо хэрэгтэй байдаг. Яг очоод харахаар атны амьдрал тун тийм байхгүй. Хэрэгсэл тасархаа. Тэр дээд цуудад үзсэн амьдрал тасарсан уу шүү дээ. Ямар сайн дээр атны бараг чи өндөг гэж болохгүй өндөг чинь тасарх юм гэж хэлэх үү. Овоо энэ хитмэр шүү. Хүнд хитмэр байдаг. Санагдаад байдаг. Нөгөө тийч нэг бас нөгөө шайхан үйд чинь бас гад хэрэг одоо итгэчихсэн. Тэгсэн чинь одоо нөгөө дээрээс нэг хэсгээс илээ болохгүй ч. Бүгд нөгөө хатлаг хэрэглээ юм бодог гэхэд л үгүй. Бас үгүй юм шиг бай. Нөгөө тэм. Энд тийм дэлгүүр сурахаар байгаад байгаа. Тэгэхээр тасарх хэрэглээд авахгүй байсан бай. А итгдэг ам нь өөр юм уу гэхээр яг айдлах хамтай шүү. Итгэр чинь. Тэгсэн хэрэг тасарх хэрэглээ гэдэг тоглоод байдаг. Ухааныг авах. Тэгээд бид нэг одоо ингээд ажилгүйдээ ирэхэд л одоо ингээд энэ нэг чулуу насчин удаад одоо энэ хэрүүл урвал болоод энэ байгалийн баялаг гэдэг юм чинь ардмын хийчихэж байгаа шүү дээ. Чи өнөөдөр ингэж байгаа. Хааш хаашаа нэг хилбитер гадар баялаг баялаа гэж бодох чинь ардм тэрнийг мэдээд ингээд хэрэглэе гэдэг ингээд гомж эхэлж байгаа. Тэгхийн ард төр нь нөгөө тийм нэг том хамгаалалт авсаал одоо юу гэсэн төрийн өнөө тусгаа байлаа энэ тэрэгэл хамгаалж авсан удаа дараагаар нөгөө тийм ажиллаж байгаа нэг хэсэг. Гэтэл их татчих нөгөө төр ирээд том том техникээр ухаар түнхээд тэгээд нөгөө нэг компанитай тэр нь байж үүдэг нөгөө төр байгаль орчны сүйтгэж байдаг нөхөн төргээ тэтгэг юм хийдгүү нийгмийн хариуцлагаараа тухайн орн нутгад хөдөлсөгөө тусалцаа байдгүү. Тэгэхээр чинь хүмүүс яах юм? Нөгөө хэдтэй чинь аа гэдэг хэрэг. Монгол улстай хэрэгжиж байгаа хууль тогтоомж захирамжуудыг ер нь хэр судалж байна? Жишээ нь таны сайн ярьсан чулуу төөж байгаа асуудлыг бол ашиг малтгын тухай хууль, газрын хөвлийн баялагын тухай хууль, хог хаягдлын тухай хууль гэдэг маш олон хуулийг ард иргэд зөрчиж байгааг ярьдаг шүү дээ. Тэгэхээр энэ баг үндсэн хууль, бусад хуулиа та ер нь хэр сайн судлах уу? Иргэн хүний хувьд би бол ингэж боддог. Иргэн хүн их ах хэмжээгээр хуулийн мэдлэг заавал байх хэрэгтэй. Тэрхүү амжилт чадахгүй шүү дээ. Адгийн адилхан би нэг хэр хийлээ би тэр хэрэгтэй ямар хуулиар ямар зүйл ажиллаад би одоо ялагдахгүй гэдэг мэдчихвэл тэр хүн чинь тэр хэрэг хийх болно шүү дээ. Мэдхгүй байх юм бол одоо энэ тэгэл нөгөө дээд нүрээ явуул гэдэг асуудал шүү дээ. Эцэг хуулийн дээр бол энэ ашиг малчуудын тухай хууль дээр энэ чулууны чинь асуудал бол ард түмний үсгээр гарсан шүү дээ. Юусоо эцэг хуулийн дээр даацсан арилжаа байдаг бол ард түмний үсгээр гэж. А тэгсэн юм даа дагдсан хуйлуудаа гаргахаараа өнөө нь санаачил гаргаж ирж байгаа хүмүүс нь биеийн хууль батлуулж байна гэж яриад байдаг. Нөгөө хуйлаа батлуулсаа эцэг хуйлаа харахгүйгээр батлуулдаг юм яа гэдэг. Төрийн өмчлөх гэж бодоо юм яриад байдаг. Хоёр зарлал олсон юм чинь. Хүн яаж ойлгох юм? Аль нь ард түмний өмч юм?
Өнөө нэг үнгөө нөгөө зүгээр нэг хайрцуулаг ард түмний өмч юм уу? Үнтэй сайтай төрийн өмч юм уу? Ялгахгүй очихгүй. Тэгэхээр хуулийг санаачилж байгаа хүмүүс эдгээр хуулийг хажуулаад тавьж байгаа энэ зүйл ангийн ийм байх ёстой байна. Энэ дэр ийм заавар байх юм байна гэдэг харж ижил хиймээр юм шиг санагддаг байхгүй юу? Тэрнээс болоод их чинь болсон сайхан болсон хүнтэй муудлаа л да. Хууль ярилоо. За. Нөгөө хүмүүс манадад бас хууль ярихэд надад одоо дараа зүйлсүүлэх гээд энэ Дормгов аймгийн дээр мэрэгдэн хэлтэн газрын од сүм гэдэг од сүм гэдэг. Тэгшний намайг адилхан хууль яриад өгсөн гэдэг байгаа байхгүй юу? Оо хууль санаачилчих юм байна л да. Үндсэн хуулиар шийдэл ташаа суучихгүй та гэж байгаа. Би ихэнх хүмүүсийн хувьд хууль санаачилчих хэрэгтэй л дээ. Тэгэхдээ би тэрнийг өөрөө батлуулах хэрэг байхгүй. Тухайн орон нутгаас сонгогдсон буюу улсын хурлын аль гишүүнтэй тэр хуулиа ярилцаж хэрэгжүүлж найруулж батлуулах гарах хэрэг надад байдаг. А үндсэн хуулийн шийдэл ташаа суучих гэхэд үстэ тэр нөхрийг өөрийн чинь надад оронтой гаргаж өгнө үү? Эвчтэй яасан тай яриад өгөх юм чинь бимтар гисүүнээ утсан байхгүй гэж байна. Тэгээд хоёрын хоорон хүн чадахгүй юм ийм ажилд явах хэрэг байдгүй байхгүй юу? Хүний амьдрал бол тийм үү? Хүн чаддаг юм дээр дуурах хэрэгтэй юм дээр зөв дуурдаг байж хүн гардан байх гэж. Амьд ерөөсөө тэр хэвчээс хүн амьдралдаа ихтэй хүн сайн сайхан амьдэр. Би бол тийм үнэхээр би хэвчээч хэний сурахгүй хэвчээч шинэ худал хэлэхгүй. Яг л амьдралыг хүн зөөр нь шударгаар хааж идэх нь яриад явчихдаг. Хэний сүрэх дуурал та бүхний ид хийд бүртээж байсан төлөвлөсөн төлөвлөгөөт эдийн засаг гэж тухайн үед социализмын үед бүх зүйлийг төлөвлөөд хийдэг байсан төлөвлөөд хөгждөг байсан. Өнөөдөр юу гэдгийг энгийн иргэн хүний нүдээр харахад сонгуулийн 4 жилийн циклээр Монгол улсын одоо төлөвлөгөө явж байна. Одоо энэ гарсан энэ удаад одоо хөсөлтөн ганцаа гэхэд дараагийн удаа арчилсан намхаад урт та үүсгэдэг ийм нөхцөл байдал үүсэж байна. Тэгэхээр юуруусаа би хайхад байгаа юм. 4 жил бол нэг нам үүсэл тулаа юу. Тэгшээ энэ улс орны хөгжлийн нэгэн төлөв байдаг юм байна. Гаргаад ирдэг бид нар тийм. Юуруусаа намынхаа бодлогоо тэнийг гаргаад ирдэг. Зөвхөн намын нэг тэр намын чинь тэр төлөв чинь хэсэгхэн уу суугаад гаргаж байгаа шүү дээ. Тэрнээс л урд нь төлөвлөгөө 5 жилийн төлөвлөгөө ирдэг гэдэг юм шиг яах юм хэрлээ. Ардын хуулийн диктатур гэж 400 гаруй хүн байдаг. Тэр нь 11 төв хорооны гишүүн гэж байдаг. 11 төв хорооны гишүүн тэр 400 гаруй диктатортойгоо жилд нэг удаа уралдаад жил жилийнхээ төлөвлөгөөг батлаад гаргадаг. Тэрнийг батлаад гаргахын нөгөө 11 гишүүн маань мөрдлөг болгож бийдүүлдэг байсан шүү дээ. Одоо бол тийм юм байхгүй шүү дээ. Нөгөө намын үзэл бодлоор намынхаа юмыг л чигэл оруулаад байх нь болохоос нэг хуйл санаачилсан ч гэсэн одоо тань харж байгаа шүү дээ. Өөрсдөөр хэлсэн юм зүйл гаргаж байгаа. Өөрсдөө тухайн хуйлыг тэгэхээр нөгөө сар тун төлөвлөгөө тэр хууль чинь ард түмэнд хүрнэ гэдэг чинь ард түмний эрхээс нийцсэн байж л хүрнэ болохоос нийцэг хууль гаргачаад тань хууль хэрэгжүүлсэн гэж яриад яадаг байна. Өнөөдөр хууль санаачилж байгаа гишүүд маань ард түмнийхээ үгийг сонсож ард түмний амьдрал хэр нийцэн хууль санаачлаад батлуулах хэрэгтэй л доо. Тэгэхээр тойроос сонгогдсон гишүүд эргэж ирэх холбоо юу юм байна уу? Ийм хууль санаачлаа эдгээ та бүхний минь амьдрал аль зүйл залт нь болох вэ? Аль нь хайшгүй гэдээ асуугаад ирж идэг. Танаа тойроос юу сонгогдсон гишүүд юм бэ гэдэг бол. Манай тойроос чинь өсөж хурд базаны үгдэн батэрдэн гарамга атруу юм байдгийн штэ. Би тэгээд ер нь тэд нар бол тийм хууль санаачлах гэж байна. Тийм хуулийг хэлцэх гэж байна шүү. Та нарын сандаа өгөрөө гэж явуулах юм шиг тоодаг. Энэ аль ч үйтэн аль ч үе их болж байна. Аа өсөж хурд гэж байна. Аа одоо тэгсэн чинь сая би нэг зургатаа мэдээ хараад сууж ирсэн дээр гарамга атруу тэний газрын тухай нэг хууль ярьж байгаа юм л да. Газар өмсөх тухай. Гурван сарын хугацаатай ирсэн гадаад иргэд газар өмсөх болно гэж байна. Тэгэхээр тийм үгүй юм. Өнөөдөр би яаж вэ? Орон нутгатай. Энэ орон нутгийн 31 хоёр жил амьдарч байгаа хүмүүс. Хүүхдүүдийнхээ нэр нь газар авьяа гэдэг өгдөггүй л байхгүй юу? Сайна. Тэгэхээр хэрнээ тэр гадаадын 3 сарын хугацаанд орж ирсэн хэн нэгэн эпидэд өгнө гэж санаачлаа сонсохсаа ичдэггүй юм. Тэрний орон нутгаа Монголд хутлах гэдэг хэлцүүлэг хийсэн гэдэг чинь. Тийм үстэ. Тэгээд бид нар газар нутгахгүй байж байна. Өнөөдөр тэртээ зүгөө хаттууд орж ирээд нөгөө амгалан тайван ойрлцог чимээгүй хот юм аа хүртэл одоо нөгөө кадастрын газруудад оруулаад уул уухаар явуулаад байж байгаа шүү дээ. Тэмцээ тэмцээд хүсрэхгүй л байна шүү дээ. Тэрний ард ямар хүн байдгийг бид нар мэдэхгүй шүү дээ. Тэр үзег яа. Тэгээд одоо нөгөө чимээгүй унтаж амар амгалан байх ёстой нөгөө дэвцэн шал. Дэвцэн маань шал хөндөгдөл. Дээр нь бид нар газар нутгахгүй хавчигдаа нөгөө хүчтэй хүнд хаалтын хэрэгнүүдийн тоо шоронд нь болуулаад ингэж байж шүү дээ. Энд чинь өдрөөсөө амьд биш л байхгүй юу? Бид өнөөдөр ийм сайхан уудам нутгатай та
та бол хаа хэн очоод амьдрах боломжтой ийм газар амьдарч зөвхөн их хэлхэн гад ингээд шаваарлахчаад би чигээд хөдөө гэдэндээ хийдгээл оож өгнө гэдэг над толтохгүй санагдсан. Энэ хөсөл байдлаас болоод эргээ зүгээр амьдралын нарийн шиг одоо зүгээр энэ урд байгаа талбарцыг яриад байгаа юм л та хоёлаа. Тэгэхээр горондөр гэд ярьсан чинь усны үнэ хөндөр гэдэг чинь. Тэгэхээр ус нь яасан гэсэн чинь нэг компани хараад ягаа тэгэхээр уулын баяжуулахад цаанаас усаа урт газраас татдаг учраас зардал нэмэгдээ бид нар 5 төгрөгөөр 1 литр усаа авдаг гэж. Яг амьдрал хөлтөө усаа чинь өнтөө усаа авдаг шүү дээ. Аа за. Ягаа тэгэхээр л чи бодоод байна. Улаанбаатар хотод Улаанбаатар хотын уртг нь одоо баруун насаа дүүн тийш 40 гаруй км байгаа. Миний бодож байгаагаар тиймээ тэр нэг ямар очоод метрлээд үзсэн биш. Тэгэхдээ Улаанбаатар хотод литр ус нэг төгрөгөөр үйдэг шүү дээ. 40 км. Яг уулын баяжуулах үйлдэл 45 км газар усыг татаж авчаадаг. Авсан хойноо хүмүүстээ өгөхдөө ирдэл өгөхдөө 1 литр усыг 5 төгрөгөөр өгдөг. 5 төгрөгийн үнэтэй бол Монгол дууж байгаа хүмүүс нь хорхондоо их хөдөлгөөн хүмүүс яг их хөдөлгөөн бол артур ясууд болоод би бодлогийн дотроо. Тэгшээ ер нь хожаагийн үйлдэл нь болохоор яаг вэхэр гадны хөвлийд болох усны судлыг шууд усаад гадшаа хайтгахгүй. Тэрнээр хяналт тавьдаг газар гэж байдаггүй. Тэрний яагаад ийм болгосон юм бэ? Яг нөгөө очоод ард түмний торгохтой эдгээр айгуу тултай шүү дээ. Зүгээр ингээд машинтаа дахиж явах юм бол зүгээр гудамжнаар жоод жоохон айгуу хүн алцсан дараа торгоно гэдэг ингээд байдаг. Тэгэхээр нэг хуцаад тийм үйлдэл хийж байгаа. Орон нутгийн хүн одоо газар шарааных нь гүнээс усыг татаж гаргаад алхаад авах гэж юм дууралгуул. Нөгөө торгоо тавьдаг нөгөө усууд нь хаа байна уу? Нөгөө мэрэгжлийн хяналтын нь хаа байна уу? Байдаггүй. Тэгээд би нэг бодлоо. Энэ хуцаагийн үйлдвэртэйгээр ингээд Азын нутгаас юм уу, мэрэгжлийн хяналтаас юм уу, энэ тэнд дэх шалгалт их сургаа. Тэр мэдээлэл тэр усууд хамгийн түрүүнд очсон байдаг заяа. Очсон байгаа тэр усууд яг зүгээр нөгөө орж ирсэн хятадудаа энэ тэнд аваад нуудаг. Нөгөө усууд харахгүй л болсон шүү дээ. Тэгээ нуучаад яваад усаа өмнө бүгд нөгөө усаа гаргаж ирээд ажилуулдаг. Ийм явдал манад бол борон дэс өндөн шүү дээ. Эргэн тойрон байгаа тэр усыг уулгаан уудаг. За тэгээ хүмүүсийн хэм сайдын гэж бол өөртөө монголчуудын бол өөртөө боочилсан тийм хэлмээ өгдөг. Ахин үнэхээр фунт даатлын машин баримтчаа заа юу сарын 300 гарах мянга дөрөв 320 мянга дөрөв өгчөжтэй. Тэрний амьдрал яаж болохгүй. Ард иргэдийнхээ хөдөлмөрийг маш өнгөд үлдэг жишээ сая явж байгаа сонслолд бүтэн өдөржингөө 2 тонн жанш гэсэн төмрийн хөдөр. Төмрийн хөдөр шуудалаад 2000 төгрөг авдаг. Чиний зөвхөн 2 тонны том ийм шуудаа байгаа. Одоо энэ ашиг махнуудуудыг ингэж уудалт гаргадаг энэ гадаа технологийн тийм уут байдгийн. Тэр уутын чараа 5 хилийн үрдлэр эмгэгтэй хүн тэр уутыг нугдруулж болохгүй даа ёо хийхтэй. Ингэж хадгаа хийж болохгүй. Тэр дотор уудлахад 2000 төгрөгөр байгаа байхгүй. Эмгэгтэй хүн чадахгүй. Нэгдүгээр. За хэлцүүл нь тэрний хийж хөлшин замаж штэ. Үнэхээр хэцүү байхгүй. Тэр 2 тон тэр хар төмрийн хөдлөж чинь тар тэрнийг очоод харсан бол тар мага юу гараад ирэх гэж харах хүмүүс юм. Мөн ч төрөлд л яаж ч тэр тундал ингээл. Тийм л хараа. Хүний эрүүл мэндэд тэр төмрийн хөдөл гэсэн хортой ч тийм. Тийм юм дотор ажиллаад 2000 төгрөг аваад гарна гэдэг бол чамлалтай байна. Энэ бол хүмүүсийн хөдөл мөн ч зүг асуудал шүү дээ. Тэр нөгөө хуцаагийн компаниуд чинь одоо ерөөсөн цалингийн жишг гэдэг юм байлгамаар байгаа юм. Уул урахад. Хувийн компаниуд чинь болохоор төсөө тэр жишг үнийг гэдгийг байдаггүй. Өөрөөр хүмүүсийн зүгээр нэг ажлын мал болгоод 12 цагаар 16 цагаар ажиллаад байчих. Нөгөө нь хөлс хүчин төв үйлч чаддгүй. Хятад Монгол хоёр ажилчдын цалин байж талаа юу? Бараг 170 хоног зөрөлт. Тийм зөрөлтэй байжгүй шүү. Нэг хятад ажилчин 100 гаруй мянга төгрөг, 100 гаруй төгрөг авч байгаа. Монгол ажилчны 300 гаруй мянга төгрөг л аваад сууж байгаа. Тэгэхээр чинь тийм өдөр шинж байгаа гэдэг. Эх орондоо хөдөлмөрлөд нөгөө баялгаа өгч байгаа хэрнээ? Тэр хүн тийм байгаа мөнгө авч ирэх гэж тухгүй санаж байгаа байхгүй. Тэрнээс гадна монголчуудын дэндүү баяжчихад байгаа гэж хамгийн яг энэ жоохон чулуу ингээд зүгээр 5-10 төгрөг ингээд олох гэдэг ингээд минийгээ бид нар чинь ажил олдоггүй. За тэлхүүр эдэр гэж бол инээдми юм би. Би одоо 27-8 жил уул урахад хүнд нөхцөл ажиллаж ирэх нэг 260 мөнгө төгрөг авдаг. Нөгөө ч маань амжчгүй хамарччгүй л болж та. Бид нар чинь бол тэлхүүрийн насныхан бол бүгд банкны бачааны хүмүүс. Тэгэхээр өвдөж хөвөл болохгүй. Өвдөж болохгүй. Ягаад гэвэл өвхөл бол нөгөө мөнгөний өр хөвтөл нь ихэнх багны дараа болж байгаа шүү дээ. Багны байх нь усуд шүү. Тэгэхээр тэр усуудын тэтгэврийг төрн нэмээд өгч байгаа бидний дарамжилж байгаа шиг сая 20 мянга төгрөг, 22 мянга төгрөг.
Би өнөөдөр нэг суудаг гуйдаг бор өндрийн хэмжээ бол би 24,500 төгрөгөөр авна. 25 гэдгийг судалдаг. Энэ чинь хаанаас хөрөхгүй шүү дээ. Заа нэг 2 ам бүлтэй 3 ам бүлтэй айдвал яг нэг 2 сар идэх юм байгаа биз. Наад чи болон ам бүлтэй хүн бол тэр бол нэг 14 хоногийн хоолыг гурил шүү дээ. Би 14 хоноос 25,000 төгрөгөөр гурил аваад ухаас чинь надад ер нь би цаг хэдэн гуйж хэлдэг вэ? Шүл бол нэртэй чинь. Заа нэг махны үн гэж Улаанбаатар дутхгүй. Нэг хил үхрээ маха. Энэ чинь хаанаас хөрөхгүй шүү дээ. Заа нэг 2 ам бүлтэй 3 ам бүлтэй айдвал яг нэг 2 сар идэх юм байгаа биз. Наад чи болон ам бүлтэй хүн бол тэр бол нэг 14 хоногийн хоолыг гурил шүү дээ. Би 14 хоноос 25,000 төгрөгөөр гурил аваад ухаас чинь надад ер нь би цаг хэдэн гуйж хэлдэг вэ? Шүл бол нэртэй чинь. Заа нэг махны үн гэж Улаанбаатар дутхгүй. Нэг хил үхрээ маха. 8,600. Улаанбаатар шиг тийм дүр. Хөдөө орнууд нь амьд байгаа хэрнээ Улаанбаатар хайсаад юм авчиж байгаа чинь би зүр нь яаж амьдрах вэ? Амьдрал хэцүү бол тээ. Тэгээд нөгөө баялгаа түүгээд ингээд аваад хэрэглээд нэг 5-10 талтай болоод нэг хоосон талгууч өйдөө гэхэл нөгөө их хурдын гисэн баялаг нэг зурстаа нэг яриад ихмэл тээ. Би $1,000 жилтарын банк талбарт авсан юм агаад баялагт $1,000 Хайрлах банк Монгол байхгүй юу гэж тээ. Монголч нэг их олон банк талтай. Миний бодлоор бол 15-6 банк биш шүү. Арилжааны банк. Тэгээд тэрний дотор баялагтын $1,000-ыг хадгалах гадар олдохгүй байх гэдэг бол инээдний байгаа бол тэр бол 1,000 сая доллар байсан байтаараа. Наа тэгээд хэрэв ингэж би хэрвээ шилжааны банкд $1,000-ыг хадгалчаад ийм их хэмжээ гаргах юм би дээдээ нөмрөөд явна шүү дээ. Тэ мэ? Хана тасм яасан бишэн бодоо ингэж мөрдөгдөөл явна. Гэтэл Баяр цогт болохоор тийж байгаа байхгүй. Арда одоо тэр хэвлийн хурд дээр ярьж байгаа л өөрөө би бас харж байгаа. Миний ард одоо аав ээж маань дараа хэлэхтэй налтай өгсөн тэд нартай би санаа зовж байгаа чинь энэ яриа ер нь намдаа алга болж байгаа байхгүй. Энд чинь утгагүй байгаа үсттэй. Нөгөө нэг гарсан хууль тогтоомж чинь хэн ихэд бийлүүлэх өстэй. Гаргаж байгаа баталж байгаа тэр их хурдын гисэл өөрөө хуулийг яшигтэн бийлүүлдэг дараачихаа хүнд энэ нь яг ингэ бийлүүлэх өстэй зүгээр ингээд ингэж явах гэж тэгч юм байдаг өөртөө хүлээж өчөөд явж ил байдаг идээ суугаад байна. Одоо энэ хөдөөгийн ард хүмүүс ингэж ярьдаг шүү. Өө дээдсүүл идэж санаагүй юм байлгүй дээ тухайн юм ярьдаг шүү. Бидний ядуу байгаа нь бидний ядуу байгаа нь аргагүй юм гээд. Тэгээд өнөөдөр би ингэж миний энэ тоолоо. Өнөөдөр Монгол улс Монгол улсын иргэн болгон 6 сая шахам төрийн өртөө гэж байгаа нэг иргэн. Заа гэтэл энэ үрийг тавиад аваад байдаг тэрнээс нь надад хүртэл гоё юм байдаг. Ард түмэн хүртэл гоё юм харагддаг. Одоо эдийн засаг ямарчлаа гэж эрчимжүүлэх 100 хоног яригдж байгаа. Тоолоод үз өнөөдөр 51 хоног. 51 хоног. Тийм. Надад туссан юм мэдрэгдчихжээ тийм. Баггүй. Гүрөөс надад юу гэдэг. Та энэ 51 хоног дотор энэ засгийн газар чинь ийм ийм ажил хийгээд ийм ийм бүтээгээд энэс одоо дотоодын нийт төсөлтөөр төдөн төгрөгөөр өсөөд хүмүүсийн амжиргаа төдөн төгрөгөөр нүмнээ үн буураад хүмүүсийн амжиргаа төдөн одоо төгрөгөөр мөнгө цааш нь хэмжээний хадгалах хэмжээний юм үлдчихлээ гэдэг хэрэг байхгүй ч гэсэн. Муу хуулмаар дотоод байгаа чинь би жилийн өмнө 100,000 төгрөгөөр дэлгүүр сонгоход би өштэй. Шага одоо 50 төгрөгийг ярьдаг даа мөгөөд. 50 төгрөгийн талаар юм аваад гардаг юм байна. Өнөөдөр би 100,000 төгрөгөөр дэлгүүр сонгож шаардлагыг хоёр хүн нэгэл гар. Тэгээд болоо. Би эсэ тэнд ямаа тэнд энэ дэлгүүрийн хүмүүс инээж үгүй. Эх чинь одоо унтахгүй нүдэ дандаа тэмхтээд байж юм уу да. Тэмхтээд байвал хараад байвал та нар юмныхаа үнийг нэмэхгүй. Ингээ анчхаар тэгэл та нар юмныхаа үнийг нэмчихээд байгаа юм. Эх чинь унтаад басаад унтаад басаад нэмдэг гэдэг нэмдэг гэдэг. Гэхдээ тэгэхээр зөв хүмүүс яах вэ? Туйлдж штеп. Адан үнэхээр туйлдж. Энэ нь өөрөнд дэйцүүл хөдөө орон нутгад иргэд байна гэж ойлгодог юм уу юу юусоо би гайхдаг. Улаанбаатарын тэгжэн Улаанбаатарын иргэдийн ийм юм байна. Бас нэг юм асуудал байна. Улаанбаатар бол бимзэн өвн 1660 төгрөг. Би саяхан улсаам яваад ирлээ. Тэгэд улсаам литр мөлийн өвн 1990 төгрөг. Оронд 1860 төгрөг. Улаанбаатараас улсаам 1500 хилээдэл. Улаанбаатараас оронд 300 хилээдэл шүү. Энэ хоорд үний хайцаа ямар байна уу? 1000 хилээдэл 300 төгрөгөөр нэмэгчээд орхон Эй чи нэг юм хэлээд байгаа хгүй. Манад одоо төмөр зам байна. Орхон үтээдэг залмал зам байна. Тэр баруун аймаг хүртэл тэгээд тэмдэд яваад авах тийм энэ дээр байдаг биш шүү дээ. Энэ хооронд чи болохыг
үний бас нэг тийм ажилгүй юм байх ёстой гэж боддог. Яагаад гэвэл баруун аймаг, зүүн аймаг хоёрын хооронд хилмитрийн цаг удаан бадал тархаж байгаа хинжээ хоёр маань ажилгүй их ах хоёр хүмүүстэй гарч байгаа шүү. Тэгэхэд юмных нь айлын урлаг аргал дүндээ дүүрсэн. Төрөөс юу гэдгийг аль дэвтэд туслах нэрээр халамжийн юм шиг хүмүүс тараад ир шүү. Эдгээрээс 11 хүүхэдтэй гэж ярихаар чинь мэдээж алдарт хийник хоёр одонтой одонгийн мөнгө гэж авч байгаа. За хүүхдүүд Юуны амьдралд тэтгэр. За тэрс одонгийн мөнгөний тухай тань юу? Одонгийн мөнгөний тухай би бас нэг юм бодлоо. Одонгийн мөнгө яг жилд 200 сая төгрөг өгдөг юм уу? Тий. Яг 200 сая төгрөг өгдөг. Тэгэд би бодлоо энэ ерөнхийлөгчөөр анх ерөнхийлөгчөөр сонгогдохдоо юу гэж хэлсэн гээ? Би одонтой хэсэгтэл сая төгрөг өгнө. Бидүүд одонтой тийм. Хоёрдугаар одонтойд 500 сая төгрөг өгнө. Би бол энэ ерөнхийлөгчөөр анх гардгаа юм бол хийгээд өгнө гэж хэлээ. Ээжийнхээ өвдгийг зүшээ суугаад уйлаа суулгахдаа ярьж ирсэнтэй тэр юм. Өнөөдөр байхгүй шүү дээ. Бид нар төгсөй байхгүй. Ерөнхийлөгч нь одоо 6 дахь жилдээ бараг 7 дахь жилдээ явж байна шүү дээ. 7 жил ихчүүд харцад байгаа байхгүй юу? Олон их ихтгэлийг хорж байгаа байхгүй юу? Ерөнхийлөгч нь тэрнийгээ хийгээд өгдөг юм байна гэдэг олон ихчүүд ярьдаг. Би өнөөдөр 11 хүүхэд төрүүлсэн гэхэд би өнөөдөр надад бол хүүхдийн мөнгө гэхээр юм манай баг зарлаа тийм үү? Баг хүмүүс манд авчих. Одоо 11 дугаар юм. Босно тэгээд би даасан оюутан оюутан болсон цагаар дахин юу болсон тоо. Яг аа 20,000 төгрөг миний хүүд өгдөг. Тэр миний хүүгийн ирээдүйн баталгаа. Би тэрнийг хэрэгэлдэг үү? Сайн хийдэг. Гэхдээ 20,000 төгрөг гэдэг маань өнөөдөр хэцүү шүү дээ. Тийм. Яг хүмүүс ятгийн зурагтаар энэ цагийн жахад энэ 20,000 төгрөг хэрэггүй тараалаа энэ гэдэг. Яг нэр ярих юм бол 20,000 төгрөг ч юм. Амьдрч байгаа хөдөө нэрхэд асар олон байна. Хөдөөд амьдрал үнэхээр үнэхээр ядарч байгаа. Та нар өөртөө тэр томчуудыг би боддог. Хүчээр үнэлээсээ зураг чилээлийнх нь болохоор нэг сайхан торгон дээр үсгээр нэг сайхан ганган усуудыг хаваад байдаг. Боломжтой бай сайхан байна. Яг нөгөө боломжгүй усууд авснаар ингээд зөрөөд өнгөрчсөн байдаг. Тэднийг л авч харуулмаар байгаа. Яруусад. Яагаад гэвэл тэр дээдсүүлсэн тийм юм бол үсгэлтэй. Энэ усууд ч нөгөө захиргааттай үе дандаа боломжгүй хэсэгсээ усууд дүн төлбөргүйгээ. Тэгээд эргүүлээд ард түмэндээ тэр хүн төлбөргүй эзэмшсэн мэрэгчдийнхээ дагуу боломжтойхаа дагуу юу хүртэж өгч байгаа юм бэ? Байхгүй. Төвхөд өөрийнхөө хотод жижигхэн бол өөрөө юу би ингэж хүмүүстэйгээ яриад тоочлоо гэдэг байхгүй юу? Наадвар чинь тэгэл лобби хийгээд би энэ нэгэ аргалж байгаа би яа 5 төгрөг унгаа захуу гэдэг бол бодлоо байдаг уусан шүү дээ. Наадвар чинь хэлж ярьж байгаа. Хатууны зүнд тэгтлээ нэг хүнд адсгаа чинь төрдөө их хэлтгэдэг болт. Төр гэж юу вэ? Төр гэдэг бол юу? Би өнөөдөр байдлаа зүгээр намын бүх хүмүүсийн зүйл ажиллагаа болчих. Тэнгэр зүг төр гэдэг чинь хүчтэй байх юм бол ард түмэн өөрөө хүчтэй байдаг. Ард түмэн төрөөсөө айдаггүй байдаг. Харин төр хүчгүй байх юм бол ард түмэн айдаггүй. Тийм зөвлөлт байдаг. Одоо сайхан хүчлээ одоо тэр сулуун дээрээ болоод хилэн болж ил бай. Төрийн хувц хүмсэн усуу тэгээд ард түмний дарамтлагдах юм бэ. Тийм. Монгол хүн хэлээс гэрийнхээ тоноор ордоггүй шүү дээ. Ямар ч үед. Ордоггүй. Тэгэхэд төрийн ардны ажилтан тоолоо нөхцөл бусаар гарч явдаг тэр үр нь арай дэнд бол ард түмний дормжилж байгаа шүү дээ. Ард түмэн дормжлуулах ард түмэн биш үү? Ард түмэн нэг амгалан зан Монгол хүний цусны амгалан зан хөдлөлт энэгүй юм болдог байхгүй юу? Дадам сарын нэгний байдлаар үзэх тийм ээ. Ирээд явж байгаа хүн болгон байгалийн агч байгалийн агч тэгэл тэнд хамаг амьдрал яг тийм шиг санагдсан. Ард түмний өмнөөс та дурдгийн юм шиг. Энэ бүх хүнийг сайхан амьдруулахын тулд яах ч зүгээр юм шиг санагдчихэ. Би үлсэд төрийн зохицуулах хэрэгтэй. Төрөөс асар том зохицуулалт хийж ижил энэ хүмүүсийн амьдралыг өөдөнд татахгүй бол одоо яг энэ чигээрээ энэ урсгал анаа ингээд явах юм бол хэзээ сар түмэн дэшээ гацчихдаггүй. Яг л тэр нөгөө өрнөөсөө гарах шүү дээ. Зах зээлийн захиргааттай үед өртөө байсан үнэ. Өртөө байсан үнэ. Гэхдээ захиргааттай үед тэр үр чинь ард түмэн хүч хөлсөн үр байхгүй юу? Одоогийн үр юу ч байхгүй. Одоо Чингис хаантаас нас юу оногдов? Байхгүй шүү. Миний ард түмэн юу оногдов? Юу ч байхгүй. Яг нэг зам байсан байгаа үү? Тийм ээ. Гэвч тэгвэл анх зам тавихд мянгуцыг үлгэрлэгээд яаж ирсэн гэсэн хэрэг нэ одоо нөгөө зам чинь амжилт хэрэг болж байна. Энд дээр нэг тусгай байгаа үү? Тийм ээ. Араа хамгараа гоо гэх нэг юм гараад. Тэр хамгараа одоо бол юу зардаагүй? Юу ч ардам төрөөгүй. Тэгээд 8% нэг хүүтэй орон суулгаад яриад байна. Улаан батлагт хэлжээд байдаг. Хөдөө орон суулга.
хөдөөч нь бол хүн амьд гэдэг хэлээд байгаа шүү дээ. Тэр дэйцүүдийн хөдөө орнуусыг мартаад байгаа нэг яг болохоор байдаг байхгүй юу? Одоо шилбэл хөдөөгийн ар түмний амьдрал ямар байгааг заалгаад очих биш. Даргаас нь заалгаад очих биш тийм ээ. Танаа сумд би ирлээ. Танаа сумын нэг айлаар орё гэж заалгаад очих биш. Өөрөө явж байгаа нэг гудамжны том танд очихудаа би энэ айлаар орё гэж сонгож очих таахгүй. Тэгжээч л амьдралыг мэдэрнэ. Тэр айлын амьдрал ямар байна уу гэдгийг үзнэ. Тэгжээ тэрнийгээр дүгнээд Монголын амьдрал хэв байна гэдгийг харна. Зурагтаар мянган малтай айл очоод тамшиг идэл засуудаад уурч чануудаад мах сануулчаад Монголын би өөрийнхөө тахны төвшөндтэй нөө эрдэн судалгааны хүний тахны төвшөнд тавьж болохгүй юм байна. Эднээс ойлгох төвшөнд нэгийг боолгож энгийн болгож хэлбэрчилж бичих юм бистом байна гэдгээ тэр өмнөх Монгол суханы номнууд бас үгүй байгаа шүү дээ. Араа самураа гоо тэгээд нэг юм гараад. Тэр самураа бол юу залдааг бол юу ч артам төрөөгүй. Тэр 8% нэг хүүтэй орон суулгаад яриад байдаг. Улаан батлан хэлжээд байдаг. Хөтөө үлдэхгүй. Хөтөө ч бас хүн амьд гэдэг хэлээд байгаа шүү дээ. Тэр дэйцүүдийн хөдөө орнуусыг мартаад байгаа нэг яг болохоор байдаг байхгүй юу? Одоо шилбэл хөдөөгийн ар түмний амьдрал ямар байгааг заалгаад очих биш. Даргаас нь заалгаад очих биш тийм ээ. Танаа сумд би ирлээ. Танаа сумын нэг айлаар орё гэж заалгаад очих биш. Өөрөө явж байгаа нэг гудамжны том танд очихудаа би энэ айлаар орё гэж сонгож очих таахгүй. Тэгжээч л амьдралыг мэдэрнэ. Тэр айлын амьдрал ямар байна уу гэдгийг үзнэ. Тэгжээ тэрнийгээр дүгнээд Монголын амьдрал хэв байна гэдгийг харна. Зурагтаар мянган малтай айл очоод тамшиг идэл засуудаад уурч чануудаад мах сануулчаад Монголын амьдрал сайхан байна гэж ярьдаг бол утгагүй л байхгүй. Тэр бол Монголын амьдрал биш. Ягаад биш? Өнөөдөр тэрний оронд тэр нүбэ телевизэн дээр танаа тооны нэгтрүүлэг гэдэг. Би бол телевизэн хөтлөх үү? Телевизэн мэдээл. Тэр залуу тэр Дээд суудлын гэрд очоод унтаж байгаа хөдөө хөвчөө нэг ядарсан айл ороод унтаад үзээд амьдрал нь ямар байв те. Тэнийг л ахын харуулсан. Байгаа байдлаар юм байгаагаар сайхан. Миний хэлхүү байгаагаар сайхан. Цай баярлалаа. Тэгэхээр альстаа амьдрал сайхан болох байхаа. Яг монголчууд мэдүүлэн сэтгэлээ сайхан хүмүүс шүү дээ. Тэгэхээр энгийн сайхан амьдрал ярьсан. Тэнд баярлалаа. Баярлалаа. Намаа хүндэж автаа борондрихаа хүмүүс баярлалаа. Таа бүдгээ төлөө чадхыгаа хийнэ. Дээд 76-гийн нэг бодол сууч чаддгүй юм гэхэд тийм ээ чадхыг хүсэхгүй байгаа. Чаддаг байсан ч гэсэн би таны төлөө л хийв. Тийм ээ таны төлөө дуурна. Ястаа нөгөө хөлөө хөрөх хадар явж хөлөө хөрөх хадар даргалгүй гэдэг шиг хэлхүү байвал хэний зүг найх вэ? Бүгдийг таны өмнө дуу чадна шүү гэдэг. Хорондрын ардын тайртай шүү таны төлөө бүгдийг хийж чадна гэж хэлээ. За баярлалаа. Энэ хүний амьдрал, энэ хэсэг ард түмний амьдрал ямар байгааг үзэж та бүхэн өөр өөрсдийнхөө тунгаа бодоосаа магадгүй шийдвэр гаргаж байгаа хүмүүс монголчуудын амьдрал хаахан явъя гэдгийг эндээс хараасаа гэж зорьлоо. Баярлалаа үзэжтэй.